Ер нь бол баяр 5 он жилийн өмнө эрэгтэй хүн дээл үсээ яам анаар бодоход бас чичлүүлдэг л байсан шүү дээ. Тэгэхээр бас юм бас амар хурдтай өөрчлөгдчихлээ гэж санагдаад байдаг шүү дээ. Маягийн 2 дахь сизон эхлэхэд бэлэн боллоо. Бид хэд шинэ хоёр хөтлөгчтэй болсон байгаа. Хөөе. Сайн уу? Сайн уулцсан уу? Сандарч байна. Cox Styling. Хала гүштэй. За юу гэж бодож байна? Эхний чаалан ч юм уу болохоо. Гэхдээ амар exciting юм баа. Эсвэл бүр амар хэцүү ч юм уу? Эхний чаленж юм чи гайгүй юм байгаа хаа. За. Энд арай хоёр орж ирсэн шинэ хүнтэй тийм хатуу хандахгүй. Шууд те амар хасах төч. Хавар олж байгаа зүгээр хасах төч л орж ирнэ. Яа, дүндр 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 дүн. За. Cox Styling гинэ. Дийлэнх хүмүүсийн загваргүй цогцохгүй гэж боддог PC-г хэрхэн загварлаг харагдуулж бусдаас өөрөө сэтгэх сэтлийг өгөх зорилготой чаалленж гэж юм. Гоё юм байна. Надад л амар загварлаг санагддаг. Зөв бүр багаас л амар тийг санагддаг гэсэн. Гэтэ нэг юм юуны гэрийн тавчиг гэдэг нэг юм ойлголт ингээд суулгав. Crocs дээр ирсэн байна. Тийм ээ. Бид ирлээ. Чи яа гэж бодчих вэ? Би дунцаа ингээд тойроод харцлаа л да. Тэгээ өөртөө болохоор нөхгүй харыг авъя гэж бодчихно. Стайл хийхэд хамгийн ийзи явах. Чи ямар зүйвээ? Тэр амар амрах юм шүү. Тэр чи яг үнцэн чаленж дээр хожих магадлалтай хамаагүй буцчихгүй. Ягаад харин өөртөө амрах юм. Гэхдээ энэ хүнд чинь өөрөө Crocs нь өмсөхд амар хэцүү гэж байгаа юм чи нүхтэж исэн нүхгүй ч исэн чаленж. Энэ бол би тийм юм биш салаач юмс ч юм уу. Сая ч гэсэн Crocs-ын төлхөөр ороод амар өөр ха сэтгэл таарсан тийм энгийн Crocs олоод авчлаа. Тэгээд тэрэндээ тааруулаад нэг бодсон лөк байна. Тэгээд тэрийг бүрдүүлэх гэж гэлгүй хайрч. За өнөөдрийн зочноор бас шүүгчээр Kidalt 93 брэндийн үүсгэн байгуулагч Тэнэг үрсэн байгаа. Бас артист тийм бүжигчин Instagram хот. Influencer. Rapper. За, октавцгаа. Уу! Гинт гараад ирсэн лээ. За, юу байна да? Юмгүй. Маань зөвлөлт ирсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Урж явсан байлаа. Манай анхны зочин болсонд баярлалаа. За. Одоо жишээ нөгөө хүмүүс ингээд зарим хувцыг зөвхөн пүүзийг болвол зөвхөн спорт хувцсны доор өмсөх ёстой гэдэг нэг тийм майндсет хүмүүс байдаг шүү. Тэр мэрийг жоохон өөрчлөө тэг. Ягаад одоо жишээ сая оффайтын fashion week дээр нөгөө нэг аймагын хормын палачин доор оффайтын кит өмсдөг байх шиг. Тэр мэрийг ер нь хүмүүс жоохон харуулах тийм зорилготой гэж би харж байгаа. Oh.